Эрхэм хүндэт Монгол түмэн минь, өргөн олон наадамчдаа. Их Монгол Улс байгуулагдсаны 806, ардын хувьсгалын 91 жилийн давхар ой, үндэсний их баяр наадмын халуун мэндчилгээг нийт оюу толгойчдынхаа нэрийн өмнөөс болон хувиасаа эргэн дэвшүүлж байгааг минь хүлээн авч сонирхоно уу. Нар хур тэгширсэн дэлгэр зуны энэ сайхан өдөр үндэсний баяр наадмынхаа босгон дээр Оюу толгой төслийн маань барилга бүтээн байгуулалтын бодит гүйцэтгэл 90% хүрээд байгаа тухай нэм баяртай мэдээг та бүхэнтэйгээ дахин хуваалцах завшаан олдсонд туйлын баяртай байна. Оюу толгойн 10,000 гаруй монгол ажилчид, 1000 гаруй үндэсний ханган нийлүүлэгч компаниудын нөр их хөдөлмөр хичээл зүтгэлийн үр дүнд уг төслийн эхний ээлжийг анх төлөвлөсөн хугацаанаас нь хагас жилийн өмнө ашиглалтанд оруулах улмаар анхныхаа бүтээгдэхүүнийг олон улсын зах зээлд энэ оны эцэст гаргах боломжийг бүрдүүлж чадаад байгааг та бүхнийхээ алтан сонорт өргөн хүргэж байна. Дэлхийн хэмжээний энэхүү асар том төслийг монголчууд бид дотоод гадаадын түншүүдтэйгээ хамтран энэхүү амжилттай хэрэгжүүлж байгаа нь нэн бахархууштай бүтээн байгуулалт юм аа. Хотол Монголынхоо хөгжлийг тэтгсэн Оюу толгой төслийнхөө гардан зогслоож буй хөдөлмөрч хамт олныхоо нэрийн өмнөөс дахин наадмын мэндчилгээг хүргэж хамт олондоо баяр наадмын мэндчилгээг дэвшүүлэн эрүүл энхийг хүсье. Оюунлаг ардынхаа уламжлалаар бахархаж, орчлонд ганцхан монголоороо омогшиж, төрт ёсоо дээдлэн түмэн олноороо цэнгэж, эрүүл саруул эрч хүчтэй од хоймортой амгалан сайхан наадаарай.